Болж байна. Болж байна. Хаалбус. Цуухаа халааж байна. Мэдлээ моргос. Аав, ээж, би сая морь харж байгаа тэнгэрт нисдэг таваг харлаа. Балаараа дээ тийм юм байдгүй юм. Хоолоо ид. Би идэхгүй өнөөдөр мацаг барьж байгаа. Морио одоо жолон мэнд юу гэж явсан юм бол? Наадах чинь 0 орсноо ирж байхгүй. Вэ зэрэг. Чи яаж 0-д байхдаа тэнгэр хардгийг? 0-ийн дээвэр цоорчих ч юу? Гүү. Яагаад гадаа ил задгаа шийгээд байгаа бүх юм? Йоо, ээж, модон жорлон гэж хашиг газар яаж тухтаа би засах юм? Гэр орноо жорлон гих гээд байна уу? Йоо, зүгээр л нисдэг таваг харсан гэд байхад. Донгослгүй маргааш шин шалгалтандаа бэлд. Норво наашир. Яасан яндаага? Энэ компьютер гинт унтарч чад хасдаггүй. Хулганаа солиоч дээ. Шившинээр нь авсан хулган штэ. Эннээс болоод ажиллахгүй байх гэж байдаг юм уу? Үгүй хараач та хулган шатчлаа штэ. Компьютер бас шатчихсан уу? Үгүй яаж байгаа юм бэ? Ах нь засаад өгнө. Зүгээр. Нарва аях тавгаа угаа. Үгүй юу ч идээгүй юм чи би яхаараа угаадгийн. Тэгвэл очиж тэр жорлонгоо цэвэрлэ. Чадахгүй. Юу гинэ? Хораа. Яа, та нар ч гэсэн бүдүүн штэ. Яа, яа. Хөөе, юу ийгээ суугаад байгаа юм? Сүнсээ үлээж байна. Мэ, ундаа уух уу? Хэдийг авсан юм? Нэгийг л авсан. Хүнсээ цоглоолээ бас. Хүргээд өгье. Нарва өнөөдөр шалгалттай штэ. Ага, дэлгүүр аръя. Та нар түрүүлээ орж бай. Араас ч очие. Өө, та баталгааны хулгана марчихлаа. Энийг иддэг юм уу? Тэгвэл баталгааны хугацаа чинь л дуусна да. За за би юу тэжээгээр шийдлээ. Идээд. Энэ чип шатчлаа. Танах засдаг уу? Энэ ч тэ авах үнгүй л болсон байна. Танад тэр компьютер байгаа юу? Уучлаарай. Өглөө сүүлийнхэн зарагдаад дуусчихсан. Дараа 7 хоногоос л ирэх байх. Тэгвэл нэг шинэ баталгааны хулгайч хай да. За нү намайг хулгаар дийнэ гэдэг. Хаач ч юу? Яндаага. Хүш бэвэрлээ. Харийнхан харийнхан дасганы төвд бууж байна. Хар та. Энэ одоо юу вэ? Төмөрлөө юу? Ээж, өчигдөр нэг таваг харсан гэж хэлээ үсттэй. Тавг шиг харагдахгүй л байна та. Нисдэг тавга хоол хүргэлтэй онгоц юм уу? Бид энэ гарагт энхийн зорилгоор соёлын солилцоо хийхээр айлчилж байна. Энэ гал гайхамшиг технологийн ололт. Үүгээр хормын төдий хуруу хөдлөгдөл галтай болно. Наадах чи газ нь дуусчихсан юм биш үү? Надаас халаах уу? Нэг хуруу хөдөлгөх төдийд чи төмрийн хэсэг болж хувирна. Биднийг доромжлох гэж ирээ юу? Бууга буулгаа өгшөө. Юу гэнэ сонсъё л доо. Бид зүгээр л наргис юм аа. Та нарын технологи маш өндөр хөгжил төрснийг бид анзаарлаа. Та нар яах гэж ирэв? Бид та бүхэн амьтдын төлөөллөөс анх удаа саран дээр гიშих боломжийг санал болгож байна. Бид нар саран дээр очиж яах юм? Намайг аваа явчих л да. Аа, бидний хөлөг тийм ч том биш учраас цөөн зорчигч авч явах боломжтой. Тиймээс та нарын дунд хоол идэх тэмцээн явуулъя. Тэгвэл гахаанууд ялна штэ. Тэв шүү, шал утгагүй тэмцээн болно. Уралдчихъя. Тэгвэл хэн төрүүлж өглөөний нарыг гарснараа уралдъя. Хуцаад бай. Чи дандаа булхаацдаг үсттэй. Хэн чанга хуцгаа үзвэл ямар вэ? Шууд алалцаад амьд үлдснээ авч явъя. Надад нэг санаа байна. Хамгийн шударгаар нь суглаа явуулцгаая. Болж байна. Хэн хэндээ гомдолгүй. Сайхан санаа байна. Бид суглаа суглуулъя. Тийм ээ. Хөөх. Чамд бас таарчихсан уу? Тийм ээ. Чамаагаа сарлуу дагуулж явна. Юу вэ? Яагаад зөвхөн гахаануудыг авч явах гэж байгаа бэ? Гахаанууд азтай л байна. Чадаж байгаа юм дарга байхгүй. Арайчтай мал сүхэ чи роботуудад мөнгө өгч өгсөн юм биш үү? Яалаа гэжтэй хүрэл сая минь. Би энэ роботуудтай ямар ч ажил хэргийн болон хувийн харилцаа байхгүй. Яг л чамтай адилхан анх удаа л харж байна. Тэглэж суглааны материалыг роботууд тараасан. Энэ удаад энэ удаад ч юу ах вэ? Би буруугүй. Гахай гахай. Яагаад заавал гахаа гэж? Та нар үнэхээр энэ харийнханд итгэж байна уу? Би өчигдөр л гэхэд нисдэг тавыг харсан гэдэгтээ эргэлж байлаа. Одоо бүр тэдэнтэй цуг энэ онгоцоор саран дээр буух гэж байгаадаа итгэж чадахгүй л байна. Балаарад бай мулгуу хям минь. Энэ харийнхан та нарыг өнгөө сарны аялалд дагуулж явна гэдэгт итгээд байгаа мó? Чи энэ суглаанд хожоогүй. Яагаад бог мал биш тарган гахаануудыг сонгосон гэж бодож байна? Үгүй нэр азтай юм а бид нар. Алив наад өндгөө сайн ажилуулаач. Чи чон байсан бол ямар амьт идэх үү? Тарган уу турах уу? Та юу гэх гээд байгаа юм бэ? Би удахгүй турчна. Тэглээж зарим чон хөөхтэй мах иддэггүй гэсэн. Гахаануудыг нядлах гэж байна. Үгүй дээ ах минь гахаануудад үйлчлэх гэж байна. Гахаагаар үйлчлэх гэж байна. Чиний нэрийг менюн дээрээ тавих гэж байна. Чи ямар ч суглаанд хожоогүй. Ага та суглаанд хожоогүй дээ бүү готор. Робот юу гэж гахаа идэж байдгийг? Баяртай. Шалгалт. Чи өнөөдөр шалгалттай биз дээ. Чимээгүй ээж сонслоо. Таны зөв энэ роботууд гахаануудыг идэх гэж байгаа юм байна. Тэгсэн ч шалгалтаас дээр сонсогдож байна. Буржмаа ихчээ. Та танихгүй хүнээс чихэр битгий авч угаарай гэж хэлдэг байсан биз дээ. Самбу анх надад чихэр өгч танилцж байлаа. Тэгээд яах гэж тэгж хэлсэн юм? Яндоо чи ганц удаа олдгоод дүүгийнхээ өмнөөс аялаач. Та нар чи яаж чавэ? Битгий энэ онгоцон цуу. Та аялалдаа яв яв. Дүүн мухлагийг тань ажилуулад байж бай. Өөшгүй. Баярлалаа яндаа. Шарсан корнавараа, шарсан корнавараа. Хүүш хаачих нь уу? Халиуг ялц гурыг боочих. Аа, жах удахар байна да. Уучлаарай. Танд хэрэгцээтэй бүх зүйлс дотор байгаа. Тэгвэл энэ ундаа байгаа мó? Аа, энэ ундаа байхгүй л дээ. Гэхдээ хангалттай их ундаа байгаа. Хурдан галаа нэмээд гэлтэй. Түлэгдчихэн штэ. Алив холж бай. Доржо, Бата, Малсүх, Норов, Буржма. Самбо. Мм. Тавтай аялаарай. Баярлаа. Хүй, намайг хүлээгээрэй. Намайг мартчихлаа. Оо, тос сургууч түлэгдлээ. Янзтай. Бэверли жадсгүй юм аа. Гигэн хям ямар том газар вэ? Байз би жижигэрч гисэн байх та. Би ямар турмаар байгаагаас биш жижигэрмээргүй байна штэ. Зүгээр дээ. Чи сая орон зайн компактороор орлоо. Буцаж гарахтаа чиний хэмжээ энгийн болчихно. Одоо бүгдээрээ манай үндсэн заал руу явж байна. Бид бүхний аялал зориулж тусгайлан зоог бэлдсэн байгаа. Зоог. За за маргаашнаас л яг дуръя. Яасан халуун байна. Нэг зорчигч үлдээсэн байна. Яг л 10 гахаа бүртгэсэн дээ. Аав, манай аав одоо ороод ирэх байх уу? Би хоолоо идэж явах уу? Чиний турхц гэж дээ. Ганц ч гахаа зоогноос хоцрох ёсгүй. Ол. Роботуудад 0 ямар хэрэг байдаг вэ? Чи энд юу хийж байгаа юм? Зүү, зүүх. Хүлээгээрэй. Чи ямар жижигхэн болчоо вэ? Энд юу юу болоод байна? Ой, тайвшир, тайвшир, тайвшир. Тайвшир. Тэд орон зайгаа хэмнэхийн тулд орох гарц дээрээ жижигрүүлж томруулдаг төхөөрөмжтэй юм байлээ. Тэгээд зуух яасан гинэ? Тэд зүүхээ хаалгаж байна. Тэгээд Гахаануудыг шарж идэх гэж байна. энгийн роботууд биш гэдгийг мэдсэн юм аа. Харалт эдэнд 0 хүртэл байна. Хоёулаа энэ махчин роботуудыг зогсоох хэрэгтэй. Зогсоохоо. Би лав зогтлаа. Хүүш. Ноён буу. Би өндөрч байна. Та тусгай зоогоос хоцорлоо. Бүх гахаанууд хүлээлгийн өрөөнд таныг хүлээж байна. За за бэлэн болчиход очио. Энэ нэгэн байна уу? Норво чи юу? Ага та энд юу ж- Эндээс зугдах хэрэгтэй. Тэр яах вэ? Хаалга нэгэ чи өмдөндөө шайлаа. Чи өмдгүү үсттэй. За тэгэхээр хоёулаа ингэн заяа. Би гарах хаалгыг олно. Аа дахиад л нөгөө юм. Чи тэр үед ээжигээ бэлдээд тэгээд тосгондоо оччихсан байна. Ойлгосноо уу? Норво, Норво. Хаалгаа нэ. Эгдэхгүй байна. Чи гаднаас нь түгжчихлээ шүү дээ. Ага би засварчин дуудаад ирье. Норво хаалгаа нэ гэж хөлөгт 100 халж байна. Та нарыг шарж идэх гэж байгааг ойлгохгүй байна уу? Сүүлийн нэг гахаа удахгүй бусадтайгаа нийлнэ. Сайн байна. Ажиллагаагаа эхэл. Савдаг гэж. Би энд юу хийж байгаа юм бол та? Суглаанд очсон билүү? Хөлөг онгоц ямар чимээгүй болчихов? Янз та гэртээ нэг ийм юмтай болох хэрэгтэй байна да. Гэрээс хэдэн корн аваад гардаг байж. Мм, бейкон. Бейкон, бейкон, бейкон. Норво, Норво. Урчмагч. Миний дүү. Даанч явд хэлсэн шүү дээ. Цэвэрсэн төмөрийн сэгнүүд. Урилгагүй зочин. Илүү өвдөлттэй үхэд. Одоо та нарыг хайш болгоно харж бай. Ямар вэ? А? Энийг ав. Агаа. Агаа. Дүүгийн минь хоолой одоо хүртэл чихэнд минь дүнгэнэ чөл. Яа, зогс. Агаа. Та хаана байсан юм бэ? Агаа, та хаана байсан юм? Ахыгаа уучлаарай. Ах нь дүүгийнхээ хажууд байж чадсангүй. Та юу хийгээд байгаа юм бэ? Төгс. Норов. Хэт. Норов. Чи жинхэнэ үү? Тийм ээ, би жинхнээсээ дурчихсан. Та буруугаар ойлгосон бол та. Бид сансрын аянд явхад эд анга тослох тосгүй болсон учраас гахаануудын өөрсдийн зөвшөөрлөөр өөхөр нь эд анга тосолсон юм л т. Мэдээж бүх зүйлс ном журмын дагуу явсан. Дарга. Оо, Молконы лаз таныг яагаа вэ? А яах вэ? Энийг хийгээд үзтээ. Яагаад ч үл шүү дээ. Юун сүртэй энт. Урдлаач ээ, өлсөж үхээс өмнө хөгжирч өглөө. За, одоохон гарлаа. Уган гой, арай л удаан хүлээлээ. Одоо бараг тантай чадсан боллоо. Өө, намайг ирж авах гэж байгаа юм баг та. Сар ямар байв та хонгор минь? Сар яах вэ? Намаач. Йоо, арай ижтэй олон түмний өмнө. Баярлалаа та нарт. Үнэхээр хичээвэл хүсэл мөрөөдөлдөө хүрдгэл юм байна. Яаж хичээсэн гэж. Нэрээ танах коридорт байсан компьютероо зарах уу? Оо, тэр компьютерийг өглөө танаа тосгоноос авсан шүү дээ. Та нарт эд ангийн тослогоо эрэхтэй бол манай тосгоны дэлгүүрүүдэд чанартай моторын тос байгаа шүү. Вау, та нар моторын тос үйлдвэрлэдэг байсан юм уу? Нарга гэж найдаа. Найрсаг гахаануудад талархъя. Зүгээр дээ. Буруугаар ойлгосон намайг уучлаарай. Манайхаас дахин тос аваарэ. Дараачийн удаа бол хямдралтай шүү. Баяртай. Сайн сууж угаарай. Захин уулзахыг өрөөе. Дахин мал талаар зочлоорой. Аян замдаа өлзий тоо яваарай. Ой, намайг авч явах гэсэн юм уу? Чамааг хэлээгүй өлзий. Би өлсөөд байна. Агаар жолох хоолой эрг болдог. Ямар гэжийн роботод вэ? Тооцоололд алдаа гараагүй бол бидний 2000 жилийн өмнө ирсэн гариг мөн байна. Тэгээд туршилтын үр дүн бүтлгүйцэн гэж юу? Туршилт амжилтгүй болсон эсвэл ахиад устж үгүй болсон. Эсвэл гаригийн байршил өөрчлөгдсөн байж болох юм. Аль ч тохиолдолд тайгуулын туршилт түлш дууссан. Шатхуун төвийг гаригтай боллоо. Гахаануудаас тийм их өөх гарна гэж үү? Энэ гаригт удахгүй их гар гачиг нүүрлэж амьтдын 98.77% нь өлсгөлөнгөөр устж үгүй болох юм байна. Болж байна, болж байна. Тийм тавилантай юм бол бүгднийг нь айлуулж болох юм байна. Йоо. Юу болоод байна? Хөлгийн хөлгөөр царцж байна. Яагаад? Хөлгийн хөлгөөрт орсон шин тосноос болсон байна. Лус авдаг минь. Аварч хайрл. Хөө, ихрод. Роботууд ахиж ирээсэ. Ахиж өөхөөс оруулвал үлдсэн насаараа мацаг барина. Хөлөг ослын газар тэлгээхэд бэлтлээ. Яалтай хөлгөөс буух хэрэгтэй байна.